төлөвлөлт хэлсэн. За иргэд төрийн үйлчлэг авах гэж албан байгуулгын үүдэг сахихгүйгээр цахимаар шийдэх боломж байгааг хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд онцлоо. Мөн ирэх 4 жилийн хугацаанд 138 мянган хүний ажлын байр шинээр нэмэгдэн эрэлт хэрэгцээтэй ажлын байрыг сайтар судалж ур чадвартай мэрэгчлэн бэлтгэх нь засгийн газрын бодлого гэдгийг Монгол Улсын ерөнхий сайд хэлж байна. Өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд ажиллаж тодорхой үүрэг чиглэлийг өгсөн юм а. Засгийн газраас 2050 хөгжлийн үзэл баримтлалын бичгийг боловсруулж хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Монголчууд өөрсдөө төмөр замаа барьж өмнө нь говьд том мега төслүүд хөдлөхөд бэлэн болжээ. Мөн малын түүхий эдийг боловсруулах зохицуулбар төвийг Дархуул аймагт байгуулна. Үүнд хүн хүч хэрэгтэй байгааг Монгол Улсын ерөнхий сайд хэлж байна. Хөдөлмөрийн зах зээлийн эрэлт дэйлүүлэлтийг зөв удирдах, ажлын байрны талаарх мэдээлэл зуучлалыг оновчтой зохион байгуулахад онцгойлон анхаарч ажиллахыг тавханда бас үүрэг болгож байна. Ингэжээж бид нар халамжаас хөдөлмөр шилжих зорилт одоо хангагдана гэж үзэж байна. Яг манай салбарт одоо хідэн хүн бэлдэх боломжтой вэ гэдэг тооцоолол олол гаргаж одоо нийтэд бас танилцуулна. Барилгын салбар болон хөдөө аж ахуйн салбар бол нэлээдгүй бас хүчтэй орж ирж байна л да. Иргэдийн төрөөс авч байгаа үйлчлэгний ихэнх хувийг нийгэм хамгааллын салбарт хамаардаг. Тиймээс энэ салбарт захимжуулах ажлыг эхлүүлсэн. Эхний удаад 39 лавлгаа мэдээллийг захин байрлуулж иргэд богино хугацаанд төрийн үйлчлэгийг авах боломж үрдэж байна. Мөн сайн дураараа нийгмийн даатгал төлөгч гар утсаа ашиглаж захимаар гэрээ хийх боллоо. 1995-аас хойш нийгмийн даатгалын архивыг тоон системд оруулснаар иргэд тэтгэврээ тогтоолоход илүү хялбар болсон зэргийг танилцуулсан юм а. Өнөөдрийн бидний тулгамдж байгаа асуудал бол яахын аргагүй хүчирхийлэл, тэр дотроо гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн хүчирхийлэл. Хинт хандхаа мэддэггүй, хүнд хандсан ч гэсэн тусламж үзүүлдэггүй гэсэн энэ нуугдмал далд байгаа хүчирхийллийг бид ядаж одоо цахим буудсаар нэгдсэн нэг юм системд оруулъя. Бусдад одоо тулгамдсан асуудлууд юу байна вэ? Яаж тэрнээсээ гарсан сайн туршлага, за сэтгэл зүйчтэй шууд холбогдох өөрийнхөө мэдээллийг бас хин нэгэнд одоо хойхны нууцлыг хангасан тэр шугамаараа одоо бас мэдээлэл тусламжаа авахын боломжийг бүрдүүлсэн ийм системийг хийгээд бэлэн болголоо. Үнийн халамжийн тогтолцоо өөрчлөлт цаг болсон гэдгийг салбарын сайд онцолж байна. Халамжийн мөнгө яг хүрэх ёстой хүндээ очидгүй. Ажил хийхгүй халамжаар амьдрах сонирхолтой иргэд олон болсон талаар нийгэмд шүүмжилдэг. Мөн тэтгэрэн тогтолцоог буруу гэж үзсэн ард иргэдээс хоригдлын систем рүү шилжих хүлээлт бий болсон. Тиймээс нийгмийн даатгалын багцлуулын төслийг боловсруулж хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн шинжилгээг эхлүүлж яваагч тэрээр хэлсэн юм а. Монгол Улсын Ерөнхийлөг Шалбаамын Баттуулга өнөөдөр салбар салбар